Сайнбайцхан үзэгчтэй та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Яг одоо үзэгчд маань ихэвчлэн одоо хүлэмжийн аж ахуй эрхэлж байгаа болоод газар тариалангийн чиглэлд хүлэмжийн аж ахуйн үйлдвэрлэл эрхлэгчд маань хүлэмжээ одоо яг жинхэнэ ямар утгаар нь тоноглох ёстой юм, ямар одоо нөхөн сэргэлтүүд хийх ёстой юм, сэлбэх ёстой юм гэдэг дээрээ болвол яг энэ цаг үе дээрээ явж байгаа гэж бодож байна. Тэгээд улс орны хөгжилч ихсэн хүлэмжийн аж ахуйг дэмжиж байгаа, хүлэмжийн аж ахуй цаашдаа хөгжих ёстой гэдэг ийм бодлого дээр явж байгаа гэдэг та бүхэн мэдж байгаа. Тэгээд яг энэ үед нь хэрэгтэй, сонирхолтой байх болоо гэдэг үднээс та бүхэндээ мэдээллийг хүргэх гэж байна. Тэгээд өөрийгөө танилцуулаад манай үзэгчдэд мэдээлэлээ хоёлаа хүргэж эхлэе. За сайн байцгаана уу. Намайг Анх Талхэр гэдэг уран хамгааллын 20 сарын шинжээш мэргэжилтэй. Агнамаар 4-5 жил ажилласан. Сүүлийн 4 жил, 5 жил ер нь хөлөмжний сервис үйлчилгээ үзүүлэх чиглэлээр хөлөмжний барих, хөлөмж хуучих, ойр зүрийн тоноглоод нухсах чиглэлээс үйл ажиллагаа явуулаад 4-5 жил болсон байна. Хүмүүс одоо бол голцоо өрхийн тариалан эрхлэгчд байна. Голцоо хөлөмжнийхаа материалыг буруу сонгосноос болон манай монголчин салхи ихтэй, цас ихтэй, эрсдэл суур амьсгалтай болохоор хөлөмж нь амархан каркас нь умрах ч юм уу хугарах, цалхинд уунах, пиланкууд нь урагдах, янз янзын эрсдлүүд тохиолдож байна. Тэрийг сэлгэн засах ажлууд голцоо бас захиалга өгдөг. Дээр нь хөлөмжүүдээ шинээр аж ахуй эхэлж байгаа хүмүүс бас хөлөмжүүдээ бариулъя, ямар одоо загварын хөлөмж барих уу гэж бас асуух, тийм их асууж бариулах зүйндээ асуудлууд тохиолддог. Манай ээжээ бас жижигхэн хөлөмжтэй л дээ. Хөлөмж бас өөрсдийн фамилиар гүзэлцгэнэ гэж бас ингээд гэрийн нөхцөл тарина. Тэгээд Пилянко эхний хэдэн жил бол нэлээд туршлагагүй сонгож байсан. Тэгээд сүүлийн хэдэн жил бол бас яахав дайжгүй сонголтууд хийж байгаа. Ихэвчлэн солонгосын Пилянкууд сонгож байна. Тэгэхдээ татах одоо энэ технологи бас их чухал яваад байна. Түрүү жил гэхтэл манайх буруу татаад өвөл ингээд задраад хүлтсэн. Юучгүй ингээд салбагаад унсан. Тэр нь болохоор юунаас болсон бэ гэсэн чинь буруу таталттай одоо хийсэн байна гэдэг ийм юм ярьжсэн. Тэгэхээр энэ тал дээр бас зөвлөгөө өгвөл. Тэг хөлөмжний пиланкчин дотроо бас олон янз байгаа. Яг жанраасаа шалтгаалаад үнэтэй хямдхан байгаа. Ер нь бол манайхан ч пиланк л бол хүмүүсийн амар энэ пиланк сайн ингээл авчдаг. Тэнгүүд нь пиланкын дээр нь өөрийнх нь бас юунууд дугаарууд нь одоо нарны хамгаалалттай юу, нарны гадна талын хамгаалалттай юу, дотор талын хамгаалалттай юу, бүтэн хамгаалалттай юу. Тэгээд нэг дусал одоо манайхан чинь нэг устын дусал доошогоо тусалж урмал дээр нь одоо янз янзын байдалтай нөлөөлж урмлаа өвчлүүлэх асуудлууд их үүсдэг. Тэгэхээр устын дусал үүсдэггүй гэж пиланк байна. Манантар үүсдэггүй пиланк байна. Тэр өөрсдийнх нь нэг химийн найрлагаас нь шалтгаалаад пиланкууд сонголтууд нь онд байгаа. Тэр нь болохоор үнэн янз янз л та. Манайхан нэг хамтхан тэгээд нэг янз янзын зарын дагуу авчдаг болохоор хятадаас голцоо авч лээ пиланкад. Нөгөөх нь болохоор тэгээд суналт муута тэгээд янз янзын давхарган зузаан. Дээр нь тэгээд манайхан ч өөрөө пиланкын татахтаас пиланкч нэг наранд юу сунж хүүтэнд агшдаг бас тиймэрхүү технологитой болохоор хитгэхий бас чанга татчихвал өвөл болонгууд нь задарчдаг. Талсчаад. Талсчаад. Хитгэхий бас сул татчихвал бас тэр чинь наранд улам ингээд суналт үүсээд бүр юм юутай болчихдог. Тэгэхээр ер нь бол пиланка татахтаа яг өглөө ороо сэрвэнд яг гэхдээ бас хитгэхий хүүтэнд пиланка татчихаар нөгөө чинь агшсан байгаа шүү дээ. Тийм үедээ татчихгоот чинь өдрийн халуун нар ч юм уу тийм үедээ буцаагаад нэг ингээд тэрэлт явагдахаар хөлөмж чи бас янз янзын салхи малхинд юутай болчих. Таад бол маш нарийн одоо технологиор хийж гүйцэтгэж өгч байгаа бах. Тэгээд ер нь бол материалаа хаанаас танах нийлүүлэлтээ хийдээ. Одоо яг ингээд бит хоёрыг үзээд байж байгаа хүмүүс хандыг гэвэл ямар утас руу ярьчих юм те. Тэгээ бас энэ давхар гэд бас нэг юм яваад байна. Шууд үргэлжлүүлээд хариулъя. Манай Монголынх ч нэг эрсдэл суур амьсгалтай, хит их салхитай, тэгээд хит их халалттай байдаг болохоор бас тэгээд нэг өдөр шөнийн температурын зүрх маш их зүрхтэй байдаг болохоор хөлөмжнийхээ одоо сонголтыг зөв хийхгүй болвол бас манайх чинь нэг аль болох эрт тариал ургацаа нарийн гоогонд тариалж өгч хүмүүсээс нэг бүх массын тариалалтнаас илүү хурдан хугацаанд авч ашигээ олохын тулд илүү үнэтэй бодлуулахын тулд аль болох
2 сараас 3 сараас үйлчлэгээ хийгээд илүү нэг сарын 2 сарын өмнө тариал ургац авахын тулд бас зөв хөлөмжийн технологи барьж авахгүй бол адилхан бүгд 101 давхар хөлөмжтэй яваад байвал адилхан л яг л өрхийн хэрэглээсээ давж чадахгүй байгаа байхгүй. Тэнгүүт нь ер нь бол ингээд хөлөмжнийхаа юуг давхар ус 2 давхар пилонхтой хөлөмж барьчвал дундх агаар нэг халуун агаараа хоримтлуулад шууд нэг өдөр шөнийн нэг температурын зүрх огцон марахгүйгээр аажмаа шилжүүлэх болохоор манайх ч нэг 6 сард 5 сарын сүүл 6 сар ихээр нэг чошир хөөтөрдөн шүү дээ. Тэр үед л ихэнх нь нэг ургацаа хөлдөөчдөг шарам цохиулчдаг болохоор тиймэрхүү асуудлууд бол тохиолдохгүй гэсэн. Тэгээд дээр эрсдлээс хамгаална. Тэгээд дээр нь манайх чинь нэг Мистралаа сонгохдоо бас нэг одоо хөлөмжний каркасанд чинь нэг цайрын агуулмжийн хэмжээ бас их багаасаа шалтгаалаад үнэн хэлбэлцэлтэй байгаа. Тэнгүүт нь бага цайртай байвал нэг 2 жилдээ амархан зэвэрдэг, ундаг, нэг нугардаг асуудлууд үүснэ. Тэгэхээр ер нь бол стандартын дагуу манай нэг Монголын бас хөлөмжний зуны хөлөмжний стандарт юуны өвлийн хөлөмж хавар намрын хөлөмжний стандарт ер нь бол байгаа юм. Тэнгүүт нь манай хүмүүс аж худал хөлөмжний худалдаалж байгаа хүмүүс аж ахуйч гэсэндээ ер нь бол тэр стандартаа ер нь бол яг байхгүй байгаа юм шиг харагдаад байгаа. Яг яагаад гэж харагдаж байгаа гэхээр одоо би хүмүүс зөндөө олон хүмүүс захиалгаа гэдэг байхгүй юу. Тэгээд очингууд чинь би чинь өдөр болгон өөр юмтай тулж байгаа байхгүй. Нэг айлд очингууд чинь зам төмөр дутуу хоорондох зайн ер нь бол ингээд харангууд чинь бүх материал нь өөр байгаа байхгүй. Тэгээд нөгөөдөх ч очиж эвлүүлэх гээл тэгээс янз янз болж байгаа байхгүй. Тэгэл аль болох тэр хүний бас хөрөнгөө гаргаад авцсан юмыг нь бариад өгөхийн тулд аль болох боломжоор нь тэгэл ингээл дээш нь оруулаад нөхөөд ингэнгүүт л яг гэхдээ манай Монголын хөлөмжний нэг өөрийнх нь стандартыг барьж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол би бас юу зөвлөе гэж бодож бол ер нь бол манай хуулийн төрийн байгууллагууд хяналт тавьдаг байгууллагууд ер нь бол хөлөмжний материал худалдаалж байгаа хүмүүст аж ахуй нэгжид ер нь бол стандартаа мөрдүүлэхийн тулд бас нэг арга хэмжээ авахгүй бол ер нь бол тусдаа нь ямар ч хамаагүй материалууд орж ял худалдаалаад байдаг. Тэгэхээр жоох асуудал үүсээд байгаа. Манай хотоохондоо ер нь бол хүмүүсийн материал өөртөө авна. Тэгээд дотоодоос авсан, гаднаас авсан материалуудыг очиж угсралтын л үүсгэж өгч байгаа. Тэгээд хэрэгчлээс би бас бодож байгаа. Энэ нь одыг стандартын дагуу одоо тэгээд нурууны хоорондох зайн, багны хоорондох зайн хэд байх ёстой тий 60-аас 80 санж байх ёстой юм уу? Тэгээд энэ салхины хамгаалалт гэдэг энэ юу байх ёстой? Нуман ийм салхинд хөлөмжөө найгуулдгүй ийм нуман тулаасууд нь байх ёстой. Яг иймэрхүү яг үүний дагуу бас захиалга аваад бас дараа жилээс хөлөмжнийхаа юуг оруулж материал оруулж иднэ гэсэн бас төлөвлөгөөтэй байгаа юм. Энэ нөгөө нарны хар хаалт чинь бас учиртай татдаг бах тэ дээгүүрээ. Тий. Давхар гэхээр 2 давхар пилонк явах юм уу? Эсвэл нэг нь энэ хар байгаа даа мó? 2 давхар пилонк. Пилонк явж байгаа. Тий, дотоортой пилонктой давхар тэгээ дахиад нөгөө нингийн хүнжил байгаа юм бас. Тэгээд гадуураа пилонктой энэ нарны хаалт бас өгж байгаа хгүй. Тэгвэл нарны хаалт чинь маш их бас нөлөөтэй байгаа. Тэгвэл манайх ч нэг хитрхийх нартай хаалт газар болохоор яг өөрийнхөө тодорхой хэмжээний чигийг ууршуулдаг ургамч нь огцом их нарны хитийн туяа орж ихээр ч бүх ууршуултаа чигэндээ өгөөд өөрөө бас ингээ стресстэй ер нь бол хатаад одоо манайхан чинь хөлөмжөнд нь оронгууд нь навчин нэгээд унчлаа шолбоогоод унчлаа юу нэг болчихоо гэдэг чинь хамгийн гол нь өөрийнхөө бүх энергийг тэр нарандаа зарцуулаад байна шүү дээ. Тэгээд хөлөмж доторх агаар нь хитрхи хуураа болцсон байдалтай болохоор тийм асуудлууд үүсэж байгаа. Тэгэхээр ер нь бол бороожуулагч одоо энэ харагдж байгаа энэ бороожуулагчийн систем ер нь бол байх ёстой. Нарны хаалт байх ёстой. Энэ чинь бас хөлөмжнийхаа чигшлийг төвөрөө тохируулж ургамалч нь аль болох тааламжтай нөхцөлд бүрдчил бас ургалт өндөр ургац авах юм. Тэгээ манайх чинь нэг 80-таа ч юм уу 100-таа тийм цайрын хэмжээтэй юу каркас завьдаг нөгөөх нь жид болоод ингээд зэвэрчдэг. Нөгөө зэв нь ургамалдаач нөлөөлдөг, буцаагаар хөлөмжөндөөч нөлөөлдөг. Тэгээ хоорондох зай байна. Тэгээ зам төмөр гэдэг байгаа. Зам төмөр нь ч байна. Энд чинь манайх ч одоо хятадаас зарим хүмүүс бол шууд хятадаас өөртөө аваад байгаа байхгүй юу? Материалаа аль хямдхан гэдээ авчдаг. Нөгөө хятадууд нь хамаагүй материал аваад тэгэнгүүт чинь зам төмөр чинь нэг энэ нүрэнд явах даац ачаал бага авах газар байх зам юу чинь зам төмөрчийг энэ гол салхины ачаал авдаг
хэсэгтээ ирчихэж нөгөө чинь буцаага ингээд тавирдаг. Хүчтэй салхинд ингээд буцаагаад нэг задарчдаг асуудлууд бас их үүсэж байна. Тэгэхээр аль болох манайхан тариаланчид энэ сонголтлоо зөвхөн манай энэ хөлөмжчийн ер нь бол ганцхан пилонк какад бас ер нь бол инженерчлэлийн том ингээд үйлдвэрлэл байгууламж явдаг болохоор яг ингээд бодож байгаа одоо мөрөөдлөө төсөөлж байгаа ажлаа хийхдээ эхнээс нь сайн төлөвлөж хийхгүй бол 40-50 саяар ингээд бүтээн байгуулалт хийдэг. Нөгөөх нь 1 жил 2 жилийн дараа ингээд унах чинь амар том асуудал эрсдэл байгаа байхгүй. Яг чамшиг ингээд бас мэрэгжлийн хүмүүст хандах нь их чухал байгаа даа л да тий. Тэгэхгүй бол нөгөө цаг заваараа мөнгө төгрөгөөрөө нөгөө болсон болоогүй за гялгарт бүтээх юм чин татах юм чин гэж хийж болол болохгүй нэ. За тэгээ мэрэгжлийн олон компаниуд байгаа. За дээрэс нь туршлагатай олон жилийн туршлагатай юм хүмүүст бас манайхан хандаад хийлгүүл зүгээр юм болов уу гэж бодож байна. Манай ажил нь бол 4 сараас л эхэлж байгаа. 4 сараас ер нь тэгэл айлуулах одоо сезоны 6 сар 7 сар хүртэл үргэлжлээл 8 сар шүдэнд бол ингээл багасчдаг. Би өөр нэг уран хамгаалал агрономоос олон жил ажилласан болохоор буцаагаад нэг хүмүүстээ бас хөлөмжнээ барихаас нь гадна нэг уран хамгааллын зөвлөгөө, тармид урмал өрсөлдөө суулгах зөвлөгөө, арчилгааны зөвлөгөө бас өгчдөг болохоор нод араа юу гэдэг хүмүүс ч сэтгэл ханамж өндөртэй байдаг байхгүй. Буцаагаад нөгөө хүмүүс чинь байнга одоо нэг хөлөмжийн барьж өгсөн ч юм уу пиланкын татж өгсөн хүмүүс буцаагаад байнга чамаар бариулна, чамаар зөвлөгөө авах гэсэн байдалтай холбогддог болохоор бас би тэрэндээс маш их баяртай байдаг. Энэ хүмүүсийнхаа сэтгэлийг алдахгүй төлөө бас хичээж ажиллаж байгаа. Тэгээд яг манай баг хамт олон бас ер нь бол 4-5 жил ингээд явцсан туршлагатай хүмүүс байгаа. 4-5 жилийн хугацаанд ер нь бол ингээд жил болгоо ингээд бүгд нь ингээд нэмээд тооцоолоод үзэнгүүт яг ийм зуны хөлөмж нэг гарантаа хийцэн байна. Тэр чинь 10,000 м². Тэгээд өнөр хавар намрын 3 үйлргэлийн тийм хуцлагтайг бас нэг 8,000 м², 0.8 хийцэн байна. Оо за. Тэгээд өвлийн болохоор ингээд бүрэн халаалттай өвлийн хөлөмжийн 240 м²-ыг энэ л хийсэн байна. Асар их туршлага байна шүү дээ. Тэгээд ер нь л ингээд хийж явж байгаа хугацаанд ингээд ажиллангууд маш их шинжлэх сайжруулах юм зөндөө гарч байгаа байхгүй. За одоо энийг ингэчүүл сайжруулчвал тогны зарлаа хэмнэх юм байна. Халаалтынхаа зарлыг хэмнэх юм байна гэж бодоод тэгэл хүмүүстэй хэлээл одоо нэг гүний дулааныг ашиглах технологиуд гарч ирсэн байна. Нарны энергийг зөв ашиглах технологиуд нь гарч ирсэн байна. Тэгэхээр ер нь бол ингээд ажлын явцад ингээд хийж явах явцад ингээд илүү яавал илүү сайжруулах уу. Яг энэ байгаагаараа байгаад байвал адилхан л нэг 10 жил болсон ч ингээл ер нь байгаад бос орнууд хөгжөөд байдаг. Одоо бүр смарт болоо явцдаг. Яг манад смарт хөлөмжүүд хийж байгаа л да. Тэгсэн мөртлөө үнэлгээ өндөртөө зардал өндөртөө байгаа болохоор аль болгон хүн болгон хийж чадахгүй байгаа. Зардал хямдтай төсвөр тэгсэн мөртлөө аль болох смарт ойртуулад автомат хөгжиж тий. Ер нь бол бүрэн автоматжуулж чадахгүй магт механикжуулаад тэгээд хүний оролцоо хөдөлмөрийг хөнгөвчлөө аль болох багасгаад. Тэгэхгүй бол манайхан ч одоо ажиллах хүч бас олдохгүй болсон байна. Дээр нь ингээд нэг хүн 2-3 хөлөмжтэй ингэж ажиллахаар нөгөө цаг хугацааны асуудлууд гарч ирнэ. Тэгэхээр аль болох хүний хөдөлмөрийг хөнгөвчлөх устгааны системүүдээ зөв сонгох тэгээд дээр нь тэр хөрсний хуцлагуудаа зөв хийх гэсэн технологиудаас аль болох За баярлалаа. Тэгээд хэдүүлээ ажилладаг та? Дөрвөлээ ажилладаг. Яг хоо том жижигээс шалтгаалаад 3-4 янз янз ажиллаа нэмээ явчихдаг юм байна. За танай хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд үзэгчд маань хэрэгтэй сайхан мэдээлэл хүргэсэнд баярлалаа. Тэгээд хэрвээ хандах одоо хүсэлтэй үзэгчд байх юм бол мэдээж чиний одоо утас руу залгаад бидэнтэй холбогдоод болох байхаа гэж бодож чинь. Тэгээд ажилтны амжилт хүсье баярлалаа. За та бүхэнд бас баярлалаа. Ингээд үнэтэй цаг хугацаагаа зориулж ирж хийж байгаа ажлыг минь ингэж бусдад хүргэж байгаад маш их баярлалаа. Тэгээд тариаланчид минь шинэ аж ахуй, хөлөмжний аж ахуй эрхэлж байгаа сонирхолтой хүмүүс минь холбогдвол 8805 12 17 гэсэн утсаараас холбогдоод захиалгаа өгж болно.